Нөхөд маань гол гол чиглэлүүдэд ядтаа нэг тийм мэдрэмж өгсөн гэдэг би 100% итгэж байна. Энэ хүмүүсийг цаавд хүндэлж авсан байх. Энэ талаас хүндэлжээ бол ер нь цаашдаа бид нар дээр суулгаад амжилт хийж байна. За би бол яриагаа нэгэн товчилж ярий. Ягаад гэвэл та бол бас нэг талаасаа ядарсан байгаа, нөгөө талаасаа бол энэ таван хүндэлтийн маань ярьсан яриа бол нэгэн охин охоо хүлцсэн учраас би бол татж яриад хэрэггүй гэж бодож байна л та. За ягаад нэгтээ их үсүр гэдгийг ой шинжлэх ухааны хэрэгслүүгээр арай өөрөөр тайлбарлая. За хэдүүлээ. За Титаник гэдэг киног үзсэн хүмүүс гараа өгсөн. За зөвөр үзсэн. За хэдүүл арай өөр зургаар. Монгол кино театрууд байдаггүй, телевизэр байдаггүй. Тэгээд нэг маань Америк яваад Титаник киног үзчихээ. Тэгээд бид нар тэгээд яаж харуулах вэ гэвэл нэг иймэрхүү байдлаар харуулчихсан. Та нэг ийм кино байдгийг бол гэхдээ хамгийн сонирхолтой бид санааг нь ойлгохооч гэсэн тэр мэдрэмж, тэр гоо сайхан, тэр бүх зүйлийг авах уу? За тэгвэл би нэг өөр зүйл асууя. Гэтэл кино бол ингэ болдгийг. Гэтэл нөгөө сайн багшрын лекц, сайн багшрын видео кино, математикийн хамгийн сайхан заасан арга. Энэ бүгдийг яагаад бас хараад болохгүй? Яагаад багш нар тус үртэй өөрсдөө яг энэ завин дээр байгаа хүн шиг ингэж үзүүлэх ёстой юм? Хам бодсон. Гэтэл чи интернет байж байгаа шүү дээ. Монголын бүх 27 мянган багш байж байгаа. Хамгийн сайн ба зайд багш нар өнөөдөр ийм лаптоп дээр хичээлээ хийж болж байгаа. Яагаад Монголд дэлхийн даяар боловсрол кино ингэ болоод байна? Боловсрол болдгүй. Эндээс үндэслээд үнэхээр одоо хаан гэдэг тэр Массачусетсийн технологийн институтын сургууль дээрний материалуудыг та харахад ойлгомжтой. Яагаад дэлхийн шилдэгийг, Монголын шилдэгийг, сургуулийнхаа шилдэгийг ингэж өнөөдрийн мэдээллийн технологи, интернет явах тарааж болохгүй байгаа юм? Яагаад бид нар солилцохгүй байгаа юм? Яагаад хүүхдүүдэд энэ 24 цаг хүлцэж болохгүй байгаа юм? Яагаад дурын кино CD-гээр дэлгүүрээс авч, хайфай дэлгүүрээс авч болж байгаа юм? Яагаад хичээлүүдийг авч болохгүй байгаа юм? Сонь багач. Тэгэхээр нэг талаасаа боловсрол маань ямар хөсөлдөж байгааг бид нар бас харж байгаа. Өнөөдөр хүүхд бол мэдчихэв. Манай багшийн лекцийг үзмээр байдаг. Тэр нь хаач байдаг? Ноц. Интернеттэй ч байхгүй, хайгаад болохгүй. Тэгэхээр энэ бүгдээс дүгнэж хэлэхэд боловсролын нэрлэлтэй нөөц гэдэг чинь гол санаа бол ерөөсөө энэ шинжлэх ухааны техник хэсэг одоо физик, хийм, технологи бол түрүү манай батуулт хэлсэн. Бидний хамтын бүтээл. Нэг хүн хийхэд нөгөө нь араас ажиллаулаад хийм. Тэгээс сүултээ яг дундаа нийлж ашиглаж болохгүй. Энэ чинь интернет байх. Ердөө л энэ ш. Ингээд боловсролын нэрлэлтэй нөөцийн асуудал бол энэ өнцгөөс нь харах хэрэгтэй. Бид бол кино байсан бол болоод байгаа юм даа. Лекц болохгүй болдгүй гэдэг чинь маш хоцрогдсон юм зэрэг л болдог. За дөрөв хоёр шинж нэг бахан нээлттэй шилтгийг шууд авна гэдгийг боловсролын нээлттэй нөөц гэж би ойлгов. Шилтгийг шууд ав. Тэр Америкт хийсэн байх уу? Англид хийсэн байх уу? Манай багшийн сургуульд хийсэн байх уу? Хамгийн сайн нь шууд ав. Ястаа. Түүнээс саяны кавин дээр үзүүлж байгаа мэтрийг хараас угаадаг хэрэггүй. Хоёрдугаар энэ бүгдийг бид нар хамтарч хийж байгаа. За одоо Википедиагийн жишээ. Би бас хаан гэдэг бусад сайтуудыг нэг давтахгүй бол Википедиа хэлж байна. Энэ сайтыг 80,000 хүн хийж байгаа. 80,000 хүн. Дэлхийн бүх өнцгөөс 200 гаруй хилтээр 8 сая материал болж байна. Тэгэд 24 цагийн турш тасралтгүй бидний энд ярьж байгаа хоорон хэдэн зуун материал шинээр орж байна. Тэгээд энэ бол гаргасан дээр интернетээс, гэрээсээ, ажил дээрээсээ бүгд л ингэж хийж байна. Тэгээд энэ бол нөгөө Creative Commons гэдэг лиценз дээр батлагдсан. Өөрөөр хэлбэл маргаангүй
оруулсан миний имийг өөрчилж болох чөлөөт ашиглаж болох гэдгээ зарим төвөгийг өөрчилж болохгүй гэдгээ сайхан заасан байгаа. Тэгэл хийчих шин. Тэгэхэд яагаад Монголын 15-20 мянган багшлаг хийж болохгүй байна? Яагаад оюутнууд нийлээд оюутныхаа төлөөлөгийг хийж болохгүй байна? Дэлхийд даяар 80 мянган хүмүүс хэдэн 10 сайт хийж шин. За тэр Wiki Educator гэсэн сайт нь энэ бол дандаа боловсруулалтын талаар яг Wiki медиагийн нэг хэсэг. Сургууль боловсруулалттай холбоотой зүйлийг хэлдэг. Wiki Dictionary гэдэг энэ бол хэл одоо Монгол хэлний тайлбарчийн асуудал юм гэж байна. Энийг яагаад бид хийж болохгүй? Товчоор хэлбэл бид бол үнэхээр өөрсдөө савчилчихсан байна. Гар утсаа интернетээ бүхэн хэрэглэдэг мөртлөө хамгийн чухал юм та хэрэглэдэггүй. Facebook-аар өдөр болгон Монголын 230 мянган хүн залуучууд хоорондоо харьцдаг мөртлөө хичээл дээр үлдэнгүй. Facebook дээр бүх хүүхд байдаг, багш нар байдаг. Гэх мэт. За энэ дэс бол асуух бол Монголын боловсрол тэгээд гадагшаага нэгцэх юм уу? Одоо дөрөвний хэлбэр дэлхийн хамтын ажиллагаанд оролцож байгаа юм. Дэлхийнээс материал авч байгаа юм. За тэгвэл гадагшаага нэгцэх юм уу? Сургуулиуд хоорондоо ямаа солилцдог юм уу? Багш нар оюутнуудтайгаа ямаа хуваалцдаг юм уу? А таавд бол энэ зам сурж байгаа багш нар байна. Ирээдүйд бас ингээд болон болон цаашаа арга гацсаар аягах. Энэ асуултууд бол дэлхийн бүх багш нар эрдэмтдийн санааг зовоож байгаа учраас энэ тухай бид нар ярьж байгаа маа. Энэ чиглэлд 21-р зууны үеийн боловсрол өөрчлөгдөж гинэ гэдгийг ярьж байгаа. За ингээд асуулт бол Монголын хактив яагаад байж болохгүй? Хактив дээр 4000 видео шилээ. Математик, физик, хими гэдэг. Англи хэл дээр одоо арга хэл дээр гарч ийн. Хүүхдүүд дуртай нь YouTube дээр оролцож байна. YouTube дээр маш их. Шинэ технологи арга мэд яаж болохгүй гэж хэлчихэж байна. Яагаад Монгол хүүхдүүдэд байх болохгүй? Яагаад манай хамгийн сайн багш нар энийг хийж болохгүй байна? Энэ асуу. За Монголын хүүхд аяатнууд интернет ашиглахгүй. Мэдээж гэртээ бол ашиглах. Өтөө яагаад хичээл ашиглахгүй? За Wiki Media, Монгол Media, Монгол хэл дээр байж болохгүй. Мэдээж болно. А тэгээ яагаад хийхгүй вэ? Гэх мэтчлэн асуултуудыг бид өөрсдөөсөө асуух хэрэгтэй. За ингээд дүгнэлт хийе бол дүгнэлт дараа юу болох вэ? Бид яагаад ийм байдлаар орч байна? Одоо юу өөрчлөх гээд байгаа? За өнөө цагийнхаа онцлогийг харъя. Өнөөдөр 10 тэрбум хүн, 21-р зуунд 10 тэрбум хүн дэлхийд амьдарна. Монголчууд бол ердөө дэлхийд амьдарна. Монголчууд бол ердөө 1% хуваасны зоонд байна шүү дээ. За бид нар бол үнэхээр төрөний хилдэг чадвар дагаж амьдарна. Чадвар дагаж баялаг үүснэ. Чадвар дагаж амьдарна. За энэ чадварыг бид нар яаж бий болгох вэ? Үнэхээр өнөөдөр цагтаа нийлж байна. Хоёрдугаар нь эргэлтгэцээ гэх динамик бол маш хурдан өөрчлөгдөж байна. Ажил мэргэжлийн бол 6 жил дотор нэг удаа солих нь бол ердийн үйл. Өнөөдөр нэгтлэн бодхоор төсөөл маргааш нь тоогоч хийгээд явчихна. Айлсуу тоогочор төсөөл программист хийгээд явчихна. А би өнөөдөр компьютерийн технологиор ажилладаг. Зөвхөн Оросд гэхэд программист байгаа хүмүүсийн 25% нь 25% нийгмийн ухааны ус юм шүү. Түүхийн хит одоо юу гэсэн социологи юм. Яагаад ийм байсан? Бид бол олон зүйлийг хэлэхгүйгээр боловсролынхаа байдлыг ерөнхийд нь харъя. Өнөөдрийн боловсролын тогтолцоо бол 17-18 дугаар зууны үед үүссэн ажилт фабрикийн зохион байгуулалттай тогтолцоо. Өөрөөр хэлбэл үйлдвэр цехийн хамтуу зохион байгуулалттай сургуулиуд нь мэрэгчлүүдээр хуваалцсан. Тэгэд ээлж цехийн зохион байгуулалт дээрээс хүүхдүүдээ ингээд 1-10 жил бүтээгдэхүүнийхээ амсаар хуваалцсан. Бүгдэнд нь ажилхан мэрэгч тоглогддог, адилхан сурдаг. Яг л тэгвэл өнгөрсөн 200 жил бид нар оюуны болон биеийн хүчний ажиллаж маш их байсан. Хүмүүс залуутаас сурсан нэг юмараа насан туршдаа амьдрэх байсан. Хүмүүс ярьцурч байсан юм биш үү? Гэтэл өнөөдөр байдал дууралсан. Өнөөдөр юу болсон бэ гэвэл хүн насан туршдаа 70 хүртэл 80 хүртэл сурах хэрэгтэй. 2 жил тутам шинэ юм сурах хэрэгтэй гэх мэт. За энийг бол дурдахгүй та бүхэн мэдчихэж байгаа юм.
Заиндер харин энэ нэг төсөлтөд холбоотой технологи техникийн зарим зүйлийг дурдаад өгөх юм чи. 21 дахь цагны боломжтой тухай цэцэг үлдсэн юм аа ярьсан. А би энэ дээр дараа өөр өнцгөрсөн зарим элементүүдийн тухай. Та нар зөвхөн мэдчихсэн. Гэхдээ нэгдгээр би дурдчихъя. За нэг тухайн боловсролын нэрлэлтэй нөөц буюу энийг дэлхийн даяараа, орон даяараа бүгд тэ хамтарч хийдэг, хамтарч ашиглах гэж болж байна. Тэр байтугай дэлхийн олон орнууд сур хүчгийг ингээд засгийн газраас уртаан зарлаад текстийн хөтөлбөр болчихдог, интернет дээр мөнгө төлчихдөг болж. Тэгээд дуртай компанид нэрлэгдэв, дуртай багш нар өөрчлөгдөв. За тэгэхээр боловсролын нэрлэлтэй нөөц болж ирчихэв. Хоёр дахь мультимедиа сургалт болж ирчихэв. Өөрөөр хэлбэл зөвхөн шилдэг багш сарын хичээлийг интерактив агаар хүүхдүүд бол сурах бүрэн боломжтой болсон. За гуравдугаар нь хамтын боломж фотоны суурьсан сургалт. За энэ дээрээс бол би та бүхэнд бол нэг мэдээ хэлэхэд бол Өмнөд Солонгосын засгийн газар бол 2015 онд одоо 3 жилийн дараа цаасан дээр сурах хүчгээр хэвлэх ажлыг тогсоон гэж шийдвэр гаргасан. Тэр бол юм бол дандаа амт юм байна. Өөрөөр хэлбэл iPad шиг компьютер дээр бүх сурах хүчгийг кино байдлаар хийнэ гэж. Бүгдөө буруугаараа дараа үздэг ярьдаг. Өөрөөр хэлбэл амт сурах хүчгийн тогтолцоо руу солон 3 жилийн дараа орж байна. Дэлхийн олон орнууд энэ тухай оролцохоо ярьж байна. За зарим орнууд бол Kindle гэдэг электрон номыг бүх сургуулиудад хэрэглэж байна. За зарим энд компьютер тоглох залуучууд мэднэ. Assassin's Creed 2 гэдэг тоглоом. Жишээд энэ тоглоомыг хийхэд дэлхийн 800 эрдэмтэн оролцсон гэж байна. Яг бол тэр тоглоом дээр гарч байгаа хувцас, яриа, байшин барилга бүх юм нь дандаа тэр үеийн эртний Италийн хотуудын загвар магвар бүгдийг нээсэн. Тэгээ хүүхдүүд тэр бүгдийг судалж ойлгож энэ бол оюутан бол өгсөн нэг залгидаг биш. Юу залгихаа өөрөө сонгодог болсон. Өөрөөр хэл интернет дээр хэдэн мянган сургуулийн хэдэн мянган хичээл байна. Тэрийг өөрөө сонгож сурна. За жишээ зарим компаниуд бол зөвхөн сурах шаардлагыг тавьж байгаа болохоос ямар ажилтнаа ямар сурах өөрсдөө цуглуулаад бэлтгэж шээ. Тэгэхээр одоо олон нарын тул гэсэн интернет дээр бол сургуулийн нарын тул үсэж байна. Багш нар өөрсдийнхөө лекцүүдийг тавьж байна. Хүүхдүүд, оюутнууд хүмүүс өөрсдөө сонгож сурч байна. Шөнийн 2 цаг сурно, өглөө 6 цаг сурно, 10 жил сурно, 1 жил сурно өөрийнх нь. Тэгээд түрүүн манай байгууллагын ярьсан аттачтын систем үүсч байна. Товчоор хэлбэл сургалт бол зүгээр өдөртний амьдралын соёлын хэсэг болж хөрвүүлж байна. Ийм нөхцөлд Монголын боловсролыг багтцоо яаж явах вэ гэдэг асуулт. Хэрвээ энийг бид хийхгүй бол монголчууд юм өөрөө устдын бол нөгөө нэг аргачлалыг хийдэг хахаг найруулах гэж бодсон шүү дээ. За ингээд энэ монгол төсөл бол энэ талаар хийж байгаа анхны санаачлалуудын нэг. За энэ дээр бол олон зүйл ярихгүй. За энэ бол Creative Commons Batolt ярьсан. За нэг оюутан гэх юм бол үнэхээр монголын 130 мянган оюутан, 70 мянган оюутыг интернет ич үр одоо өөрийн интернеттэй, блогтой, майлтай, вебтэй болж энэ ажлыг Google компани одоо үйлгүй өгч байгаа үйлчлэгчнүүдийн дагалтууд хийж байгаа. За багшийн сургууль дээр бол энэ ажил ажилд ихтсэн байгаа. Сая зүгээр багш нартай ярилцах бол үнэхээр энэ оюутнууд багш нар өргөн хэмжээгээр оролцсон хөдөлгөөл билээн одоо зүгээр энэ талаар их өргөнөөр ажиллах хэрэгтэй мал гэсэн юм яриа хэлж байгаа. За оюутан бол нэг ном. За энэ бол ойлгомжтой. Энэ бол ерөнхийдөө Монгол төрөний хэлдэг социализм үед гарсан болон классик олон номнуудыг олон нийтийн хүртэл болон интернетээр тавьж хэрэгтэй. За эдгээр нэг үгтэй хэлэхэд бүх магистрийн болон докторийн, бакалаврын бүх ажлыг ойрын жилүүдэд интернетээр 100% нээлттэй тавина гэсэн зорилт тавьж байна. Өөрөөр хэлбэл одоо бакалаврын ажил хийгээд магистрийн ажил хийвэл чинь шууд интернетээр бүхэн нээлттэй тавина. Дараагийн оюутнууд уншиж болно. Тэр хуудлууд хуулсны шалгалтын програмд байдаг. Ингээд бүх асуудал өөрөөр хэлбэл та бүхний бүтээл бол дараагийн оюутнууд туслаад хэрэгтэй зүйл байхгүй юу? Ийм маягаар одоо дэлхийн олон орнуудтай адилхан Монголын 100 мянган оюутны бүтээл нэгтгэж тавигдана. За нэг их сурвалж гэдэг бол одоо түүхийн чухал баримтууд буюу одоо Бороо Монгерны Богтаан гэсэн загтч гэдэг юм уу? Монголын түүхийн чухал баримтуудыг интернетээр тавьж одоо зөвөр хотлоо ярих байх юм яаж. Заавал юм хатдаг, түүх хатдаг зөв баримт материалтай ярьдаг бол яа.
За нэг актив бэлгэн бол одоо түүний хаан актив гэдэг ярьсан. Үнтэй адилхан Монголын боловсролын медиа хичээлүүдийг хийж болох юм аа. Энийг эхлүүлъя гэсэн санаа. Өөрөөр хэлбэл бид яагаад үнэхээр хамгийн шилдэг медиа хичээлүүдийг сурлуулаад багш нар түүний хичээлдээ ашигладаг. Багш нарыг оруулахгүй шүү дээ, солихгүй. Ганцхан тийм багшийн ажлыг хөнгөвчлөдөг ажилтнуудыг болгох. За нэг хэл гэдэг төсөл байгаа. Энэ бол Монгол хэлний маш том нэвтрүүлгийн тал бичгийг интернет дээр хийх тухай ярилцж байгаа. За үүн дээр Монгол хэлний 8 баг тал бичгийг одоо зохиогчийн хин үүний хийсэн компани судалгаа хийсэн хэрэгсэл байгаа. Үүнийг Оксфордын тал бичгийг, Кембриджийн тал бичгийг гэдэг шиг яагаад багшийн сургуулийн тал бичгийг байж болохгүй бэ? Яагаад гэвэл энийг багшийн сургуулийн 16,000 оюутан хийгээд багш нартаа хүүхдүүдтэй хөрөх энэ ажлыг хийж болохгүй юу гэсэн яриаг бол дөнгөсөө бас ярьж байна. Энэ бол үнэхээр магадгүй ирээдүйд Монголын энэ багш нараараа дамжаад, та нараар дамжаад хүүхдүүдэд бүрээ ингээд Монгол хэлний асуудлыг их өндөр түвшинд гаргаж тавих хэрэгтэй болов уу гэж. За Монгол медиа гэдэг нь бол Википедиаг дэлхийн 200 орны хилчээд монголчууд өөрсдөө өөрийнхөө багийг хийсэн юм аа. Үнийгаа бас эхлүүлъя гэсэн санаа. За ингээд ер нь дүгнэлт хэлбэл дахиад торчхон дүгнэлт хэлбэл өнөөдөр бид нар яг энэ аргаараа 21-р зууны технологи, эдийн засаг, бизнес гэдгийг гүйцэхгүй. Бид боловсролыг их өөрөөр харж ижил гүйцэн. Энэ бол муу ажилласандаа биш, зүгээр цаг өөр болчихлоо шүү дээ. Интернет бий болчихлоо, мультимедиа бий болчихлоо, компьютер тоглоомууд бий болчихлоо, бүгд болон iPad хэрэгтэй болж байна. Энэ үед бол энэ бүгдийг эргэн харж маш олон зүйл нэг талаас харахад бол хоцрогдоод байгаа юм шиг мөртлөө нөгөө талаасаа бүр хурдан явж цоош нь гоё боломжууд нэгдэж байна. Тэгэхээр боловсролын их нөөцийн асуудал бол нэгдэх нөөцийн асуудал бол үнэхээр энэний нэг сэдв. Өнөөдрийг бидний ярьж байгаа энэ уулзалт бол энэ талаар ярьж өчүүх яриа. Энийг бол бид зургаа ярьж миний ойлгож байгаа багшийн сургуулийн ирээдүйн бүх багш нар энийг ярих хэрэгтэй бодчихно. Тэгээд та бүхэн анхаарал тавьсан баярлалаа. Тэгээд асуулт тавьсан бүхэнд баярлалаа.